Мэндийг хүргэе. За би тодорхой цаг хэмнэх хөднөөс тодорхой асуултаа шууд орчлуулгаар асуугаад явъя. Нэгдүгээр асуулт эзэн засгийн бодлогын өрөөнд мөрийн хөтөлбөрийн 3-3-2 заасан бомбын шинжилэл гээд энд олон бомбуудыг бас төмөр замаар холбож цаашаа хил дамж хөрш усуудтайгаа холбоно гэж заагдсан. Эндээс би зүүн бүсийн босоо тэнгилийн төмөр замыг бомбын сайдаас бүр албыас орсон асуумаар байна. Энэ төмөр зам орсноор бол одоо энэ зүүн бүсийн хөгжил, за энэ бүсчсэн хөгжлийн бодлого хэрэгжихэд бол одоо нэлээд тийм далаацтай хувь нэмэр оруулах юм стратеги ач холбогдол бүхий ийм төмөр зам аа. Энэ дээр манай бомбын үндэсний хороо хоёр хөштөгөө ямар бодлого барьж ажиллаж байгаа вэ? Төсөл хэрэгжих болдог нөгөө бодлого нь тодорхойгүй аль аль талдаа тохироогүй ийм зүйл явал гарвал одоо цаг хугацаа халтна. Энэ бүгд маань одоо параллелно явах ёстой. Тэгжиж төсөл хөтөлбөр маань хэрэгжинэ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хөдөө аж ахуйн сайдаас намын мөрийн хөтөлбөрт хөдөө аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг бүх бомтор одоо гарганаа гэж заагдсан байгаа. Зүйл залт орсон. Хэрвээ энэ маань одоо яг бодит хэрэгжиж чадвал энэ бол одоо өдөө орнотогт. За тэр дундаа малчдын ахуй амжиргааг дэмжих чиглэлд бол одоо нэлээд хувь нэмэр оруулах ийм ажил болно. Энэ чиглэлээр одоо яг ямар тодорхой ажлууд одоо тусагдсан бэ гэж хоёр дахь асуулт. За гурав дахь асуулт энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхийд та одоо заашгүй салшгүй холбоотой нэг зүйл бол энэ хөдөө аж ахуйн бирж. Энэ нэг хэсэг бол одоо их тийм эхлэлийн би зөв эхлээд явсан болов уу гэж бас ойлгож байгаа юм. Одоо яг ямар төвшөнд явсан цаашдаа энэ дээр энэ хөдөө аж ахуйн бирж дээр ямар бодлого барьж ажиллах вэ гэсэн ийм одоо тодорхой гурван асуулт байна. За Монгол Улсын сайд бомбын зэрэгт өмчсөн орон дээр боёогийн тулгыг хариулъя. За гişийн асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр бомбын шинжилгээ тээвэр логистикийн бүлэг дээр бол энэ зүүн бүсийн босоо төмөр зам, за бомбын төмөр замын асуудлуудыг бол маш тодорхой одоо хамгийн чухал зорилгоудын нэг болгож хэд хэдэн залт дээр оруулсан байгаа. За 3-3-2-3 дээр, за 3-3-2-15 дээр, 3-3-2-17 дээр, 3-3-2-21 дээр дан одоо бичгт бомбтой холбоотой энэ залтууд орсон байгаа. За бичгт бомб бол ер нь энэ бүс нутгийн хөвчтөр Монгол Улсын төдөвгөө бүс нутгийн хөвд бас их чухал өндөр ач холбогдолтой ийм бомб байгаа. Бүгд нэгт хятад ард улсын одоо 14-р 5 жилийн төлөвлөгөөнд бол одоо хөгжүүлэх бомбуудын нэгдүгээр игнэнд Монгол Улстай хэлж байгаа бомбуудын нэгдүгээр игнэнд бичгт бомбыг тавьсан. За мөн одоо хятадын санаачилсан бүс ба зам санаачилгын Аз Европыг холбосон одоо коридорын одоо урдлын Монгол Улсын хувьд бол уртлын цэг болж ингэж орсон байгаа. За энэ ч утгаараа бас бичгт бомб төр бид нар онцгой анхаарал хандуулж Азийн хөгжлийн банкны одоо санхүүжил дээр бомбын цогцлбэрийн бүтээн байгуулалтын ажлыг өнгөрсөн жил эхлүүлсэн. За 25 онд багтааж одоо дуусгахаар ажиллаж байна. За үүнээс гадна одоо бичгт бомб төр хийгдсэн ерөнхий төлөвлөлтийг бол шинчилж тэн дээр одоо төр хөвөөгчлийн түншлэлээр бусад одоо төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ийм одоо төслүүдийг шалруулахаар бэлдэж байгаа гэдгийг танд дуулгамаар байна. За мөн одоо төмөр замын манай зам тээврийн яамнаас гаргасан одоо төмөр замын бодлого дотор бол бич бомб тон өөрөө зүүн бүсийн одоо босоо тэнгилийн төмөр зам байгаа. За энэ төмөр зам маань хойшоогоо одоо Чав улсын хот, за Чав улсынгаас Эрен цав одоо хойдлын бомбыг холбох энэ босоо тэнгилийн төмөр зам. За мөн одоо үндсэн одоо манай төмөр замын сүлжээ рүү нэгдэх хөндлөн төмөр замын бас бодлогод орсон байгаа. Тэгэхээр өнгөрсөн жил бол энэ төмөр замын бүтээн байгуулалтыг явуулах одоо аж ахуй нэгжийг зам тээврийн яамнаас шалгаруулж энэ тээзүү замун одоо тариф төр хилцээр хийж байгаа гэдгийг та танд мэдээлье. За. Хүнсүдэд чөнгөлдөрийн сайд Жадамбагийн инквир сайд нэмж хариулъя. За, хөдөө аж ахуйн биржэс эхлэе. За, биржийн үйл ажиллагаа овоо ноолуурын салбар дээр чигдрээд экспорт нь гарч байгаа ноолурууд бүгд хөдөө аж ахуйн биржээр дамждаг болсон. За энэ жилээс бид нар энэ намор ихэд үр тарианы борлуулалтыг биржээр дамжуулна. Цаашид
мал, амьд мал, ноос, арьс ширний борлуулалтыг хөдөөж хүн биежээр дамжих. За үүний тулд энэ шинэ хоршоо хөдөлгөөгөө маш дээд зэргээр ашиглах буюу хоршоод маань өөрөө энэ хөнгө үйлдвэрийн паркуудаа үйлдвэрүүдэд түүхий дээр хангах. Энэ хоёрын холбоосын дунд биржийн зохион байгуулалтыг хийгээд ингээ хөдөөчин гаралтай бүх бараа бүтээгдэхүүн өөрөө энэ биржийн зарчим руу шилжих бүрэн одоо болцоо байгаа. Шаардлагатай програм хангамж хөгжүүлэлтийг хийж байна. За экспорт хөдөөчин салбарын экспорт 960 орчим сая долларын экспорт байгаа. За гүйцээж хариулъя. Инквайр сайт. За салбарын гол тэргүүлэх зорилт бол экспортыг эмгдүүлэх, хөдөөчин гаралтай түүхийг экспортлох. Нийт 960 сая долларын экспортын төвшөнд 2023 онд хүрсэн байгаа. Энэ зорилтыг цааш нахиулахын төлөө бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлнэ. Тэргүүн ээлжинд махны зах зээлийг олон улсын зах зээл рүү гаргах олон худалдаа авчтай болох арга хэмжээ хийж байна. Саяхан Арабын орнууд Монгол улсын мал мах тавьсан хориг квотууд цуслагдсан. Төв Азийн орнуудад зах зээлийн шин болцоо нээгдэж байна. За энэтэй холбоотойгоор хамгийн гол нь энэ мал эмнэлэг, мал амьлгийн одоо лабораториудын чадварыг сайжруулах, энэ дээрээ тулгуурлаж энэ мөшгөх систем буюу тэр гарал үүслийн тодорхой баталгаатай энэ олон улсын гоц холдварт өвчнөөс ангид байх энэ том системийг бүрэн хийх ёстой. Энд бас нэг зайлшгүй хийх ёстой ажлыг мөр хөлтөд оруулсан Монгол улсад байгаа цорын ганц биокомбинатынхаа үйлдвэрийг иж бүрэн одоо шинчлэх, вакцина дот үйлдвэрлэлээ дотоодоос бүрэн хангах, мал сургаа эрүүлжүүлж ийж бид энэ олон улсын хориг, цэр, саад худалдааны саад дотгорыг давх учиртай. За эцэст нь хэлэхэд гадаад худалдааны хууль байхгүй байгаа. Тэгэхээр энэ бол энэ засгийн газрын том зорилт. Энэ худалдааны зохицуултыг яралтай хийж нэг мөр ойлголт нь шилжихгүй бол бас гадаад худалдаа жоохон замбраагүй зохицуултгүй яваад байгаа тал байгаа. Зай улсан Лувсан Бямбагийн